Одоо хүртэл ингээ гоёор байх.
чанд арай их хийчих юм. Гэтэ идчих байхаа. Багх юм уу? Хоёр хоёр халгардалт ярьсан чинь үрчлээ. Та манай уусаа хоолдог. Одоо чи эхлээс өмнө хоёр байна уу? За. Хоёр rose. Rose wine уу? Тарнац чи өнгөтэй байна. За. Засахад. За хоол маань гоё амттай басна. Бүгд бүтэн нэг вайн зарцуулсан шүү дээ. Вайн зарцуулсан. Амтгүй байх нь бол шууд харамсан шүү. Нэг юм гоё тэмдэглэлт өдөр, баярын өдөр тэмдэглэж байгаа юм шиг гоё хоол харагдаж байна даа. Уулна. Ба. Бачин. Бачин шиг гоё юм байна. Оо, энэ. Мөнгөс хаад. Би өнөө сүүлийн үед хүмүүс яагаад мөөгөн дуртай гэдэг ойлгоод байна. Яаж сутсан биш тийм байхгүй. Тэ? Макароны салат байна. Манай хоёр зүгээр гомьтой бүр. Авши, гомьтой салат. Роз вайн ч нэг өнөрт гоё амттай байдаг юм шүү дээ. Үхрийн махыг ингэж нэг вайнаар яалц болгох юм хэлэв. Жулиан Жулиа гэдэг амар гоё кинон дээр анх ч яах вэ? Ер нь зүгээр тэр кинон дээр гараад тэгээ бүр дэлхий дээр амар одолж байгаа. Жохон багтаа үзчихсэн болохоор вайн майнаар хийж ин гэж бодохоор нэг тийм том үний олж утгасан. Махны амт зөөлрүүлж гоё болгох л үүрэгтэй юм тий вайн хийгээд. Соос нь амар гоё. Шүлэн амар гоё соос болж байгаа. Нэг бүр ингээд амар ингээд шууд харж шээ танах нь. Гэхдээ хаанх юм бэ? Австрал юм. Энэ өвөө юм ээ? Аа. Манай өвөө надад хамгийн их өгсөн билээ шүү дээ. Одоо хүртэл ингээ гоёор байх байх гэдэг. Энэ өвөө юм өгсөн гэж жоохон сэтгэл дундуур байна уу? Хөөрхөн байсан шүү дээ. Шинэ жилээр болчихсон болохоор дааны сүр өгсөн ахгүй юу? Тийм баг тий. Мөөг зөндөө үлдсэн мөөг ахгүй юу? Мөөг авах та. Мөөг нас гоё. Гэхдээ за болио бай тий чадснаа. Шалтан. Би мараш үлээл итгэв. Ингээ 21 он дууслаа шүү дээ би ба. Яа на нэг насаар хөвгшөлтөө.